байдаг. Тэгэхээр тэжээлийн төлж чадахгүй гэсэн нэгдүгээр асуудал. Яг одоо тэжээлийн хэрэгцээ үнэхээр нь тийм их байгаа юм болов уу гэж хоёр дахь асуудал. Яг одоо энэ тэжээлүүдийн энэ аж ахуй нэгжүүчийн газар дээр нэг хүргэж өгч гин үү үгүй юу? А нөгөө талаас нь 40 тэрбум төгрөг авчихад энэ тэжээл нь Монголд байгаа тэжээлээс үнийн зөрүү байна уу? Одоо малчтад 40 тэрбум төгрөгийн өгцөн дээр байсан юм шүү гэх зүйлээ сэтгэл зүхвар нь надад төрөөд л байна л да. Тэгэд энэ дээр ямархуу байна. Тэгээд одоо тэжээлийн нэг ч хүрхгүй болсон гэж байна. Одоо ингээд яг одоо орж исэн бүх тэжээлээ аймагуудад нь малчтын хашаанд хүргэж өгч чадах уу? За нийлүүлэлтэн гүйцэхгүй байна гэж яг одоо тэжээлийнх нь яг ямар малчны ямар хашаанд хүргэж байна гэдгийг ингээд тогтоочоод одоо байгаа юм байна. Яг тэр эрэлт хэрэгцээ захиалга нь яг малчтаас байна уу байхгүй. Би бол сэтгэл зовоод байгаа бол 44% ихэнх нь тэжээл орж ирчээд үүс орж ирэхгүй учраас мал байж тэ хичнээн алт шиг тэжээл орж ирээд үүсэл идэхгүй бол мал наа тэжээл чинь тэжээл болохгүй үхэн шүү. Ийм учраас яг энэ 44 төгрөгөөр орж ирсэн тэжээл юу чинь одоо үүс чинь хичнээн малыг аварч чадах уу хурж чадж гин үү одоо үгүй юу гэдэг асуудал байгаа даа. За энэ бол тэгээд ер нь бол 44 төгрөг л батлагдсан юм шиг заавууч бүгдийг нь оруулж ир гэж шахаад сүйд нь энэ нөт үр дүнгүй юм болчихвээ. Тэгээд улсын төсвөөс магадгүй хинэх шаардлагагүй одоо тэр хэд дижитал борлогдохгүй юм бол тэрийг аваад өөр юм зорцуулах ч гэсэн шаардлага гарч магадгүй юм шиг миний зүгээр харцаар тэгж хараад байгаа шүү. Тэгээд би энэ дээр бол магадгүй энэний дараа бол мониторинг маягийн мийгээд бүр детальж би өөрөө бүр ажлын хэсэг мэсгч байгуулад ахалж ордог юм билүү. Яг гэвэл ийм юмнуудын хариуцлагын асуудлыг эхнээс нь зөв тийш нь хамдуулж өгөхгүй бол энэ нэг л надад л бол нэг хаа байсан 8 сараас захиалгах чийсэн юм ин 12 сар болгоод 11 сар дутагдаад 12 сараас аж ахуй нэгдүүд нь шалгараа одоо 1 сараас орж ирээд ингэсээр байтал тэгээд энэ нэмдгүү одоо цас нь их болчихсон машин явж чадахгүй ийм болчихгүй үнэхээр үр дүн гарч байгаа юм бол энд юу ч ямарч асуудал байхгүй. А зүгээр малчд дээр хүрж байгаа өвсний үн нь бол тэжээлийн үнийн төр бол миний ойлгож байгаагаар бол холын аймагуудад бол бараг ойролцоо. А зарим аймагуудад тоонд нь бол хэдхэн төгрөгийн хямдралтай очоо тэр нь яг малд нь тус болж чадахгүй юм шиг харагдаад байна. Тус болж байгаад олон малыг аварч байгаа бол их сайн. Нэгэнтээ ядарсан малыг бол юугаарч тэжээгээд үрдүн хүрдгүй шүү. Эндээд хоцорж орчихыг та нар энэ дээр бүр онцгой л анхаад энд За дөрөвдүгээр микрофон. За. Тэр биш тавсад юу гишүүний асуултанд хариулъя. Бидний хувьд энэ жилийн үед бас яг үнэхээр хэвэг өгдөг тижэл бас үнэхээр шаардлагатай байдаг. Энэ өглөө цагт бас ялангуяа энэ хэвэх мал дээр одоо тэр нөгөө хэвэгтэй одоо өөрөлдөх юм бол бүдүүн тижэлүүдийн бас тодорхойлтой байдлууд та нөхцөл байдлыг бас хөндрүүлэх үе гэсэн юм болгоомжлоо та санал нэг байна. Бид бүхэн анхнаасаа бол нөгөө ногоонд юу өвс гэж бас нэлээдгүй асуудал ярьж байсан. Гэхдээ нөгөө хэдийн нэгтрэл ихтэй боосон ч гэсэн Орос улбаны улсаас энэ вагоны асуудлууд нь жоохон хөндрөл дагуулдаг. Харин түүнийг нөхж байгаа нэг тал байгаа. Тэр мэнь бол энэ жил бас газар тариалангийн бүс нутагт бас жоохон гандуу байсан талбаа ногоон дижэд нэлээдгүй их боогдсон. А энэ байдал маань бас шууд мал дээр бас тэжээл болгож бас орон нутгууд дээр аймгийн болоод сумынхаа нөөцийг бүрдүүлэхэд энэ ногоон тэжээлийг бас нэлээдгүй авсан байгаа. Энэ байдал маань бол аймгийн болоод сумын төвшөнд бэлтгэсэн аюулгүй нөөцийнхөө өвс тэжээл дотор ногоон тэжээлүүд нэлээдгүй орж ирсэн. Энүүгээр бас нөхч өгж байгаа гэдгийг хэлэх гэсэн юм аа. Дээр ноосны урамшууллууд бүгдийн малчтаас дандаа асууж байгаа. За хэрэгцээтэй байгаа ноосны урамшуулаар гэхэд авах гэж мөнгөний дүн тодорхой. Өнөөдөр батгээд малчин хүний хувьд 100 сая төгрөгийн би урамшуул авах гэж бол бүх дүн урамшуулийнхаа дүнгээр та тижэл авах уу эсвэл мөнгөө бэлнээр нөгөө урамшуул авдаг журмаар авах уу гэдгийг бол барчтаас асуухгүй захиалгын үүдэнд нэгтгсэн байгаа. Захиалгын үүд бол энэ тижэл авах захиалга маань нэлээдгүй их байгаа. Тэгэхээр зэрэг бид бүхэн энэ захиалгыг тулгуурлаж нийлүүлэлтийн хийх энэ ажлын илүү зөвхөн байгууллаар явж байгаа. За
Тэжээлийн хэрэгцээний за 3 дугаар асуулт дээр тэр ер нь зөвхөн үнийн хувьд зөрүүтэй байна уу гэж 11 сарын 1-ний байдлаар бид нар энэ ажлыг эхлэхээс өмнө бас зах зээл дээр хүний судалгаа хийж үзсэн байгаа. Улаанбаатар гэхэд хамгийн их борлуулалт хийгдэж байгаа нь одоо тэжээлийн хувьд бол хэвэг их борлуулалттай байна. Хэвэгний үн Улаанбаатар дээр захын үн нь одоо тонн нь 520 мянган төгрөгөөр зарагдж байна. А тэгэхээр зэрэг тэр үнэн мэн бидний өнөөдрийг харж байгаа Улаанбаатар дээр биш сумын төвшөндөө сум дээр 400-аас 4 дунджаар 400-аас 420 мянган төгрөгөөр 1 тонн зарагдахаар бүгд гэрээ байгуулагдсан тэр дагуугаа нийлүүлэлт маань эхэлсэн баг. Тэр үн дээр бол бас хяналт хийгээд явж байгаа. Яг малчны хотод бол хөрөхгүй байгаа. А сумын төвшөнд хамгийн их ойртож байгаа цэг сумын төвшөнд бүх сумдаа хөргөж борлуулалтаа хийнэ гэдэг байдлаар бүгд гэрээгээ хийсэн. Тэг ер нь харилцан адилгүй үнэтэй яг дундаж үнэн нь бол 41 хэвгээр жишээ авахад 400-аас 420 мянган төгрөг байгаа тоом нь. Тэгэхээр энэ бол харьцангуй бидний зах зээлийн үн одоо 520 мянган төгрөгтэй харьцуулаад үзэхэд бол 25-аас 30% хямдарч орж ирж байна гэж. А нөгөө талаас бас хамгийн их ойрхон хотонд нь ойртож ирсэн сумын төвдөр зарагдж байгаа маа гэж. Ийм мэдээлэл өгмөрөн. За дээр нь бол тэр бүх мөнгө үр ашгүй зардал болоод явчихгүй гэдгээс бид нар бас яг энэ талаас нь гэрэн дээрээ бас тусгаж өгсөн байгаа. Одоо гэхэд мөнгөний тэр 44 бүм дөгөр бүгдийг цацчаагүй. Энэ нь бол яг орж ирж байгаа байдал хэрэгцээ захиалгатай нийлүүлж энэ мөнгөний өгөх байдлаар зохион байгуулж байгаа. Өөрөлдөх юм бол 25% нь эхэлж урьдчилгаа байдлаар өгсөн. Одоо 75% нь яг Оросын талтай тухайн одоо нийлүүлэх гэж байгаа аймаг дээр нийлүүлэхээр сонгогдсон байгаа ач хүүн нэгж Оросын талаасаа одоо нийлүүлэгчийн тодорхой болцсон. Энэ тохиолдолд мөнгөний шилжүүлэх байдлаар ингээд явж байгаа. Тэгэхээр зэрэг бүх мөнгийг бол одоо цацаагүй энэ нэг бол хэрэгвээ одоо цаг үеийн байдлын нөхцөл байдлаа уялдуулаад хэрэгцээ шаардлагатай нь уялдуулаад энэ санхүүжилтэд гараа явуулна гэж хэлсэн. За. За Батэрдэн гişөө.